Тэгээ та нарт дараагийн влогоо хийсэн Темугийн влог минь үргэлжилж байгаа. Темугийн дараагийн захиалга ирсэн. Дараагийн захиалгануудаа задлахад бэлэн болсон. Энэ дотор бас дэглэг байгаа. Тэгээд задлаад юу байгааг нь харъя даа. Вау. Аа, энэ дотор ямар ямар хөөрхөн юм бэ? Жижигхэн жижигхэн. Аа. Йой. Энэ бол машины наалт, baby car, baby and car. Хөөрхөн байгаа сте. Энэ хөөрхөн юм байна. Энийг охиндоо захиалсан юм аа. Үу, ямар хөөрхөн юм бэ? Яг зураг шиг ирдэг юм биш, энэ бол яг зураг шиг ирдэг юм байна. Би нэг яг зурган дээрээс нь ингэж харсан байхгүй юу нэг. Тэгсэн чинь яг зураг шиг ирсэн биш чинь. Оо, бүр энэ чинь зураг цаашаа ирсэн юм шүү. Энэ л яг зураг шиг ирсэн юм байна. Вау, энэ бас яг бүр яг зураг шиг ирсэн биш тийм чинь. Би энийг нойлын ар тал дээр наанд юм байлээ. Яг зураг шиг ирсэн. Ямар хөөрхөн юм. Вау, энэ бүр яг зураг шиг цаашаа зурагнаасаа ч гоё ирсэн биш тийм. Хар даа ийм хөөрхөн байх юм уу? Харах үзэмж бол бүгд гоё байна. Би танад хэлсэн шүү дээ. Хөөрхөн хөөрхөн юм захисан байгаа. А би энэ нэг хөмсгөө гоё зурж сурах гээд нэрээ хөмсөг гоё зурдаг харандаа захиалсан. Энэ харандаа болохоор яг 3 4 шүдтийг хөмсөг ингэж зурдаг гэсэн. Зурж үзнэ. Шинэ гарсан. Сонголтоо. Ингэж үзнэ. Энэ болохоор подвол байна. Би өөртөө захиалсан юм аа гэж. Материал нь ч гэсэн ямар хөөрхөн юм бэ. Өнгө нь ч гэсэн гоё чөлөөт. 100 өмсгöd хөөрхөн. Халуун цусгүй юм сэрүүн материалтай подволк захиалсан. 100 өмсгöd яг зураг шиг ирдэг юм шүү дээ. Ямар гоё юм бэ энэ тэр чинь өнгө мөнгө. За харцмаар байна. Захиад үндэсний оброо шиг охиндоо захиалсан. Өгөөд нь байгаа. За, энэ болохоор миний дараагийн зүйл хой. Энэ би энэ нэг араг эстэй подволк нэг аймар дуртай. Энэ араг эстэй подволк захисан юм аа. Араг эстэй подволк. Ва. Энэ бол миний араг эстэй style. За, одоо сүүлийн юм. А, энэ дотор бас жижигхэн дахиад энэ биш үү. Энэ нэрээ машин дотроо юм захисан. Нүдний шил тогтоогч. Энийг ингээ машин дээр нүдний шилээ тогтооно. Ийм хөөрхөн. Энэ болохоор юу гэж бодож энэ та нар, би энийг бүр аймар хямдралаар 200 кроноор захиалсан шүү дээ. Юу гэж бодож байна? Буйдангийн бүтээлэг харж байна уу? Ар талдаа наалддаг. Ингээ буйдангаас гулсахгүй наалддаг зоригтой. Вау. Яав ягаа өнгөтэй гоё буйдангийн бүтээл. Гоё юм аа. Ягаа. Энд дээр нэг гурван ягаа. Тэр гоё юм аа. Нүс мүс нь их унаад идэггүй гоё юм биш. Нөө гоё. Миний хөөрхөн охины юмнууд нь ирсэн. Задлаарай миний охин. За, задлаарай. Ахин задлах юм. Ваа, за задалчих юм. Энүүгээр нь задлаа миний охин. Энүүгээр нь ингэж задал. Энүүгээр нь ингэж задал. Хайр помоцлоо. Аав нь задлаад. За, задлаа. Вау. За, миний охин шууд зүгээд үзчих. Ийм хөөрхөн эрвээхэй хэд. Би чинь ийшээ харъя. Аа, за. Ийм хөөрхөн эрвээхэй хэд. Самтай. Миний охин бор арлаа зүүчихлээ. Энэ одоо миний охины үс нь ерөө ургаж байгаа. Тэгээд ерөө хагас ургаад одоо халимаг болсон болохоор гоё юм самтай обручкнууд их гоё санагдаж байгаа. Вау, гоё. Аа, тийм гоё юм. За. Дараагийнх нь вау, наадах чинь бүр зураг цаашаагаа л гоё ирсэн юм шүү дээ миний охин. Энэ энүүгээр ингэж задарна. За. За, ингээд онгойлгоорой.. Вау, тэр үсний авчаа мавчин хараад байгаа. Унтаас ирсэн чи ой би чи миний охин унтаас ирсэн чи миний охины үс нь арцчих. <gasps> Вау, ямар хөөрхөн юм бэ? Кул харагдаж миний охин чинь. Авалгаар да. Яахан шаахан. Наа. Наа, энэ үсний авчаарууд нь аягүй гоё ингэж амархан зөөгддөг юм байна миний охин. Ингээд ингээд. Вау. Миний охины найзад ийм гоё юм байхгүй. Миний охин ийм гоё гоё юмтай болсон заяа. Вау. За, одоо нүдний шилээ зүүчих харъя. Вау, тэр үсний авчаар нь ямар гоё харагддаг юм бэ? Үу ээ, чи ямар хөөрхөн охин бэ? За, өстө хайр штэ. За. За, одоо сүүлийнхийг нь задлаа. Тэр миний охин ээж нь аваад өгсөн үсний авчаарыг. Вау. Миний охины хайртай үсний авчаар. Үснүүд нь ургаж байгаа болохоор одоо жоохон гоо сэгсийгээд арзайдаг дээр явж байна. За, зөв наадахаар нь ингээд онгойлгоч. За. За, миний охин зүүгээд үз. Вау, ямар гоё юм. Юу гэдэг билээ? Красный гэж. За, гоё байлаа гэж. Баярлаа гэн. Тийм гоё. Ийм гоё нүдний шилтэй болчихсон. За, баяртай гэж хүмүүсээ. За, нөгөө Temu-гээс ирсэн нойлын наалтаа наасан байгаа. Яг захиалгыныхаа зураг шигээ аймар гоё ирсэн. Тэгээд гоё ирж байгаа. Угаалгын машины бэлгэнд ирсэн тавцан байна. Угаалгын машин дээр минь ямар гоё харагдаж байна гэж бодож манай угаалгын машин саарл хар өнгөтэй ч хэлэхүү энэ өнгө нь бүр аймар гоё зохицсон. Ийм хөөрхөн харагдаж байна гэж боддоо. Хайраагааз. Нөгөө түрүүний задалсан буйдангийн бүтээлэгний минь урт нь яг манай буйданд аймар гоё таарсан гэж боддоо. Яг гоё таарахаас гадна үс нь унадгүй маш гоё хөөрхөн загвартай. Тийм бас манай охины хэл дээр тэнд гурван туулайтай. Тэгээ буйдан дээр маш хөөрхөн зогцож харагдаж байна. Тэгээд дөрөв. Одоо ингээд гоё харагдаж байгаа. Одоо энийг жоохон одоо нөгөө аян замд яваа жоохон нугаларсан зам ачаандаа ирээд одоо ингээд нугалаас нь гарахын тулд татаад түр орхилоо. За, машиндаа орж ирсэн. Би машиндаа орж ирээд нөгөө шилний тогтоогч машиндаа өлгөчлөө. Бас ийм хөөрхөн харагдсан юм байна. Одоо энэнд шилэн өлгөж үзнэ. Би ер нь бол шилгүй аягүй их явж чаддаггүй. Дандаа шил зүүдэг болохоор надад чи шилний тогтоогч маш их хэрэгтэй. Тэгээд одоо шилээ тогтоож үзье. Хата. Үнэхээр хөөрхөн харагдаад. Шилний тогтоогч минь. Хөөрхөн машиныхаа наалтыг машин дээрээ наасаа ингэж хөөрхөн харагддаг байх нэ. Одоо ингээд энэ машин дотор том залуу сууж явж байгаа шүү гэсэн анхааруулга шүү дээ. Хөөрхөн байгаа.